Би өөрөө хувьд 16 настай. Тэгээд 18 насны шгшээ огт тавьцсантай. Өвдсөн бүрлэнд махтай тэгээд шгшээ огт тавьцсан. Тэгээд ихтэй сургуультай тэгээд 12 хүүхдийн шгшээд нь багтаад тэнцээ уралдаанд орж байгаа юм шүү дээ. Тэгээд хүүхдүүд бол сайн байна. Тэндээс нуус усгаа сайнууданд ирсэн баг гэж бодож байна. Тэгээд жингээ хамгийн алт авсан хүүхдэд таарсан. Тэгээд яг гайгүй байсан.
Тэгээд анхны улс авахаас ахгүй өмжил. Тэгээд мастерын болцол хангаж байсан. Тэгээд ер нь бол тэмцэнүүдэд амжилттай ирнэ. Дандаа нэгдүгээрөнд ороод явдаг гэсэн. Тэгээд сая болдог хүүхдийн наадамд болохоор 100 м талтан медаль, 200 м талтан медаль, 134-ийг буйханд болохоор бас алтан медаль авч 3 алт авсан.